Сайн байцгаана уу спортик залуусаа. Чи бэлгүүмэн чиж байна. Энэ өдрийнхөө видеогийн дугаараар та бүхэнтэйгээ Obvious-оор чихэр ороогүй эрүүл мэндэд маш сайн бичэн яаж хийх талаар туршиж үзмээр байна. За юуны өмнө юу хэрэгтэй вэ гэвэл 200 г Obvious, 2 өндөг, 1 банан, тэгээд 1 цайны хаалбаг baking powder гэж яддаг энэ нутагнаас 1 цайны хаалбаг хэрэгтэй. Миний хамгийн ихний хийсэн юм гэвэл би өндгөөс цагааныг шараас нь салгаад цагааныг нь миксерээр ингэж цогсон. Тэгээд салгасан шарныхаа нэг ширхтгийг тэр бананыг нухаад тэр лүүгээ хийнэ. Тэгээд дээрэс нь нэг цайны хаалбаг нутгаа хийгээд одоо энийгээ дахиад холж хутхан нухна. Одоо ингээд хутгсан энийгээ өнөөнийхөө цагаан руу хийх бөгөөд үрүүлжтэйгээр 200 г овёсоо хийнэ. Тэгээ энийг маш зөөлхөн аажмаар хутхан. За ингээ хутгаад болчлоо. Одоо тэгэл энийг зөвхөн дуковта 200 градус дээр 25 минут хийх үйлчлээ. За. За ингээд одоо 25 минутын дараах ямар болсон бичээм байгаагаа харъя.